зах зээлийнхаа жамаар эрэлт нийлүүлэлтээрээ гэсэн үг шүү дээ. Зах зээлийнхаа жамаар энэ хүү унах ёстой гэж л одоо тайлбар тавьдгийг. Ер нь бол төрийн оролцоо байх ёсгүй гэж. Гэхдээ бид энийг хараад одоо худлаа хэлсэн үнд 15 жил харлаа шүү дээ. Энэ одоо энэ 10 сүүлийн 10 хэдэн жил бол үнэхээр хэрэгжихгүй байгаа. Тэгэхээр одоо энийг хүчээр энэ зүйлийг тогтоосон. За надад өгч байгаа мэдээлэлэр бол 76 улс байгаа. За эндээс бүтэлгүй улс нэг 2 3 улс бол байгаа. Ихэнх нь ялангуяа Япон байна. Тэ бидний үлгэж жишээ авдаг улс шүү дээ, тэ. Тодорхой тодорхой улсууд ийм хувь гаргаад амжилттай хэрэгжээд явж байгаа. Өнөөдрийн 18% бол нэг том эрсдлийг бол авчирахгүй баха. Одоо бол одоо банкнаас гарч байгаа зээл бол бараг 18-аас доошоо болцсон баха гэж би л харж байгаа. Чааштай ямар нэгэн эрсдлэр одоо яг ард иргэдэд одоо очиж байгаа тэр 18% гэдэг нь томоохон зээлдэгч нар бол 18 битгийл 11 2-оор бол авж байгаа хагт би итгэлтэй бол байна. Энэ тал дээр бол одоо хэрцэнгүй бол гайгүй болцсон баха.